Эрчимдсэн мал аж ахуйн хөгжлийг дэмжих аймгийн дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр махны чиглэлийн өндөр ашиг шимтэй сэлэнг үйлдвэрийн 100 толгой хэлтгчийг худалдан авч үржүүлэх улмаар цөм сөрөг бүрдүүлэх зорилгоор тендерийг зарласан байна. Тус тендерт Булган аймгийн Хөгөн Мэж төрийн бас байгууллага шалгарч аймгийн сэдрийн 284-р захирамжаар байгуулсан ажлын хэсэг өндөр шимтэй сэлэнг үйлдвэрийн 100 толгой хэлтгч үхэр 3 бухигийг хүлээн авлаа. За энэ хүн үйлдвэрийн үхрийн тугал нь 25-30 кг жинтэй төрх бөгөөд нас гүйдсэн бох 550-650 кг. За үнэ нь 380-450 кг жинтэй байдаг байна. Ингэснээр 100 тонны өндөр ашиг шимтэй үхэр сүргийг бий болгож эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлэх боломжтой болж байгаа юм аа. Хонгор орхон 2 сумыг газар дэрэлийн бүс зарласан байгаа. Энд дэд хөтөлбөр хэрэгжүүлэх зорилго нь бол энэ бүс нутагт байгаа малыг тоонос чанар шилжүүлэх, эрчимжүүлэх өндөр ашиг шимтэй болгох ийм л зорилттой гол зорилго байгаа. Тэгээд аймагт эхлээ цөм сөрөг бүрдүүлэх ийм загвар эрчимдсэн үхрийн махны чиглэлийн үхрийн ийм одоо эрчим сайжруулах байгуулах зорилготой 150 сая төгрөг төсөв тусгагдаад тендер зарлаад тэгээд энэ сэлэн үйлдвэрийн үхрийн одоо анх бий болгосон энэ эрдэмтийн төлөөлөл энэ тендерт ялаад тэгээд Булган аймгийн Сэрэн суманд манай энэ сэлэн үйлдвэрийн үхэл үржиж байгаа. Тэндээс эхний эрдэмтийн 100 үхэр одоо гонж 100 үхэр ирээд байна. 3 бухан бэрэв байгаа. Тэгээд энэ үхрүүдээ хүлээж авчийн. Тэгээд ер нь бодлого бол бас цааштай өөр гарал үүсэн тодорхойгүй одоо хэлтүүлэгч мал байлгахгүй малчд өсөх юм бол энэ одоо үхрээс эргэж ирэх гарах төлөөс нь байдаг юм уу? Аваад хэлтгчээр тавиад нэг бол одоо энтээс одоо энэ охин хэлтүүлэгчүүдийг аваад өөрийнхөө малыг одоо чанаржуулаад ингэж явах боломжийг л бүрдүүлж байгаа гол нь. Нийт манай улсын 11 аймгийн 50 гаруй нэгдэл сангийн аж ахуйд үржүүлж байлаа 50 гаруй мянган үхэртэй. Эрдэнэ сүхэртэй болсон. А тэр дотроосо Булганы Ингэтлгоон сангийн аж ахуй, Сэлэнгэ аймгийн Орхон Туулын сангийн аж ахуй, Арангай аймгийн Төвшрүүлгийн сангийн аж ахуй зэрэгээр нэрчилж байна. Сэлэнгэ Булган аймгийн Сэлэнг сумаас нөгөө охин компани байгуулж Сэлэнгэ аймгийн Орхон Туул Арангай Төвшрүүлэх рүү бас нэг 2000-2000-ад гонж шилжүүлээд тэгээд энэ гурван аж ахуйд ингээд хөрвүүлж байсан. За энэ 1990-ад оны хүртэл энэ хүр дээрээ бол үйлдвэр селекцийн ажил бол улсын төлөвлөгөөтэй машинарын явж байсан. Ийм төвхтэй хөр байгаа юм аа. Тэгээ одоо энэ 90-ад оны үед бол 90-ад оноос хойш энэ хүрээ ман чанар чинь цааш яхан муутсан. Тийм учраас бид нэр энийг баттан сайжруулах юм арга хэмжээ авчих. Баттан сайжруулах юм бол 3 арга хэмжээ байгаа. Нэгдүгээрт нь одоо генофондын хамгаалах ийм асуудал. Хоёрдугаарт нь тоотлогын хэмжээг нь өсгөх. Гуравдугаарт нь энэ үхрийн тархалтын хүрээг өсгөх ийм асуудал байгаа. Тэгэд энэ ажлын одоо энэ гурав дахь үеийн тархалтын хүрээг нь өргөтгөх энэ ажлын хүрээнд тана аймгийн засаг даргын тамгын газраас махны үхрийн фермерийн аж ахуй байгуулъя. Махны үхрийн гэдэг ийм санаачилгыг чинь бид дэмжиэд энэ танад энэ үхрийг авчирч ингэх юм бол бас нэг аж ахуйн нэгжийн хүрээнд энэ үхрийн маань цааш нь одоо аваад явчих нь ийм сайхан боломж үрж гэн гэж бодоод тэгээд одоо танад энэ үхрийг бэлжчихэж байгаа. За Дашрамд Дархуул аймгийн газар тариалангаа төшөглөн эрчимдсэн мал аж ахуйг төлөхөөр хөгжүүлэх зорилт тавин ажиллаж байгаа юм. Энэ хүрээнд Дархуул аймгийн засаг дарга Насанбат тэргүүтэй ажлын хэсэг Булган аймгийн Сэлэнг суманд орших өрөмгтэй хувцас компани махны чиглэлийн үхрийн фермерийн үйл ажиллагаатай 2018 оны 9-р сард танилцж туршлага судалсан юм.